Сайн уу? Пижи байна. Тэгэхээр та нар гачигн дээрээс харсанчлан би гоёын дөрвөн ширхэг ундааны төрлүүдээс одоо ингээд амсаад яг нөгөө нэг чай мэй жинээ эд нар хийдэг штэ. Ингэж амтлаад тэгээд аль төрөл гэдгийг мэднэ за юу. Олон. Тэгээд яагаад надад дөрвөн ундаа байгаа вэ гэвэл мөнгө хүрээгүй гэх яриад байхгүй үгүй угаасаа дэлгүүрт дөрвөн төрлөнөөс шүү за. Тий. Тэгээд мөнгө миний мөнгө бас хүрээгүй. Тэгээд манай дүү 8000 төгрөг өршсөн. Тэгээд хөшөө атаж клиент нар тусдах. Тэгэхээр жоохон харанхуй юм шүү. Зөв жоохон хагас. Тэгээ гоё гарч байгаа юм шиг чи. Харин. За гоё гарч ийн тий. Камеран дээр бол. За. Тэгэхээр а ямар ч хамаагүй дөрвөн сар. Саруулаар яана. Тэгээд нүдээ юугаар боох уу гэж би их бодож чинь. Тэрхүү. Харин ч. За. Яачаад соруулаар яачаад тэгээд эргээд уулзъя. 2,000 years later. За 2000 жилийн дараа эргээд ирлээ. Тэгэхээр болчлоо за юу. Одоо нүдээ ороолтоор боохоор шийдсэн бид хоёр. Тэгэхээр ороолт манай дүү авчирч байна. Ха ха. Хаа ямар гоё нэлээ байгаа юм бэ. За миний нүдийг боо эхлээд нь. Чанга боогоор бол шүү. Чи нугалж байгаад ялтаа ингэж байгаад тэгээд одоо чанга боо. Хамаг чангаараа боо. Надад ямар ч нөлөө байхгүй хасаа. Яа Харж байна уу? Харж байна. Харагдахгүй байна. Би яг чи сэтгэлээс нүдээ ингэж аваад. За солиорой. Яхаа тэнч. Йоо. Би агшаач юм. За яагаад жоохон. Яа, хараарай. За эхнийх нь энэ. За чи надад. За нэг. Алим. Үгүй. За чи хийж өгөхгүй штэ. Биш. За за. Олон жимс. За хоёр дахь нь. Би танихгүй. Би олон жимс гэсэн шүү за юу. За. Алим биш. Би та энэ олон жимс юм биш үү? Энэ алим. Энэ алим за юу. Эхнийх нь алим, хоёр дахь нь олон жимс. Гурав дахь нь Тэмтгүү. За. Хамгийн содон амьттай хоёр юм бол гэдэг. Тах мах нэрээс. Лоо. За лоо. За сүүлчийнх нь. Сүүлчийн. Энэ яалч тоор байна. За. Тоор ч аягүй гоё зөөлхөн амттай штэ. За. За. Йоо. Бүгд энэ буруу. Гурав нь буруу байна за юу. Бүгд буруу. Аа? Тэ та нэг буруу тоор. Яг зөөлөн буруу. Бүгдээрээ буруу наар. Зөв би нэг уг зөв ирсэн мэн те. Энэ хоёрын байрыг солилцсон. Тэгсэн энэ хоёрын байрыг солилцож. За. Ийм л мангуу биш би. За. Тэгээд би амт цэрэг гэсэн байхгүй юу? Байрыг солиорой. Битгий олоо. За. За. Эхнийх нь нөгөө Үгүй чи. За. Яа. Энэ ундаануудыг түр зуур ингээд холдолж идэх үү? Үгүй бол харагдахгүй юм. Тоор. Тоороо. За. Ялч тоор. За. Ловон. Лова. Аха. За. За нөгөө. За. Олон жимс. За. Дараагийнх. Сүүлчийнх нь шүү. Жага. Энэ энэ олон жимс юм шүү. Ялан юм байна. За за. Би жага. Одоо болно. Одоо болно. Битгий давраад бай. Би жага. Алим. За. Хоёрын зөв таасан зөө юу? Тэгээ хоёрын буруу таасан. Яаж За би дахиад үзье. За. Би дахиад үзье. 2-2 үзье тэгвэл. Би бас дахиад үзье тэгвэл. За тэг. Намайг юу гэдэг мэдэх үү? Яа яхад байгаа бэ? Зүгээр дээшлүүлээ. Угаасаа ерөөсөө харагдахгүй. За. За. Эхнийх нь. Дам дам. Одоо жоохон юу байхаа? Тэрийг Тэр байгаа. Би тэрийг нь тавиад зүгээр. Лоо. За. За. А нэ нэ. Гарт бариулаад өгөөч. Энэ алим муу олон жимс. Яаж л алим олон жимс хоёр нь айгүй төстэй амттай. За алим. За. Гарт бариулаад өгөөч. Өгөөч. Чи худлаа өөрөө байгаа юм шүү бангараа. Тэ ууж. Өө чи ямар муухай. Яасан уу? Энэ олон жимстэй. Процесс. Гэхдээ зүгээр ээ. I don't care, guys. Биш та энэ алим юм уу? Энэ алим байна зөө. За. Энэ юу юм бол? Амсчих уу? Амс амс. Би зөндөө амс юм чи тасаа амс. Энэ тоор байна зөө юу? За. Тэгээ энэ нь олон жимс. За. Аа. Энийг бол зөв хэлсэн байна зөө юу? Тэгээ энэ гурвыг зүгээр холион бантан бол би угаасаа амтлах мэдрэмжгүй юм шүү guys. Надад ямар ч амтлах мэдрэмж байхгүй байгаа юм шүү. Би нэг олон жимс гэсэн, энийг тоор гэсэн, энийг Үүдээ төө явж байхгүй тийм би тэгээ та яах вэ үгүй бол гэ. Чи бити хүн чамайг да. Та яагаад судлаа гэрээ. Би амтлах чадахгүй үзье. За. За. Ярэ. Uh. За. За. Би их нү. Эхнийх нь. Яаж ч бол Суран сурыг чи зөөл юм тайд юм аа. За. Алив. За чи хараад байгаа юм шүү. Хараагүй. Чамайг болох чамайг гэсэн. Олон юм. Дараагийн Аа. Тоор. Бүгдээрээ зөв. Йоо. Ха ха. Чиний амтлах мэдрэмж бол лаж штэ. За, буучкаг бэлтэл guys хүлээцгээе. Буучкаг орой ирэнгүүт нь бас амсалж үзье. 2000 жилийн дараа ч гэсэн. Real. За, 2000 жилийн дараа уулзъя. Bye. 2,000 years later. За бид хоёр одоо энэ 4 онд байгаа дүүдээ амсуулахын тулд дүүгээ гаргаж авлаа. Манай дүү тарчихсан гэж байна. Манай дүү сургууль нь тарчихсан гэнэ. Тэгээд тийм бэлтгэлтэй байхгүй юу? Одоо ингээд сургуульд гарахын өмнө ингээд хүүхдүүд чинь ингээд бэлтгэл анги гэ байдаг шүү дээ. Тийм анги. Тэгээ бид хоёр одоо явлаа. За bye. 2,000 years later. Бид хоёр сургууль дээр ирчлээ. Тэгээ одоо тарах болоогүй байна. Одоо цаг 4:50 хэд болж байгаа. Тэгээд одоо нөгөө тоглоом байна. Тэгээд тоглоомын харж байгаа ямар сургууль гадарч учраас би тоглоомын холбооны харуулахгүй тэгээд сургуулийн холбоо бид зарсан нааш сургууль болсон тэгээд тэгээд дүүхээ сургууль хийх гэж. Тэгээд одоо 4:50. За бид хоёр одоо дүүгээ авч байна. Энэ шүүгэнтэй байна. Их сургууль чинь талаараа нэг буу юм болсон шүү дээ. Энэ сургууль хийдэггүй байна. Аймар гоё юм. За бид хоёр одоо дүүгээ авчлаа. За, буцгаа. Одоо шүү дээ. Гэртээ очиж байгаад челленж хийнэ. Чиний чаймыг хоёр хийх заяа. Тэр ямар челленж гэхээр гоёын дөрвөн ширхэг төрлөөс нь сонго биш. Одоо ингээ холилдуулж байгаад тэгээд чи ингээ уугаад аль нь гэдгийг чи таана. За юу. За. Би дүүг авчид нэг хийдэг. Тэгээд 2000 4000 жилийн дараа ингэж ирж байна. Тэгэхээр хоёр дүү маань 0, би тасч. Тэгэхээр хүлээцгээе. Love is my girl. Love. За, манай дүү энд байна. Тэгэхээр одоо нүдийг нь тэгээд ундаагаа солиод. Тэгээд анаарай. Миний ороолтуудаа. Жог урагшаа зүтгэхээр явж аймар чанга болж. За. Янууд. За. Би зүгээр өөр нүдээ чи. За, биш биш. За. Бужкаг одоо хоёр удаа яая заяа. Тэгээд би нэг холиод Наами нэг холиод болж гинөө. За. Бид хоёр ч гэсэн хоёр хоёр удаа гэсэн байхгүй юу? Би За, тэгэхээр одоо би эхлээд нь холилоо. За, холисон шүү. За, эхнийх эхнийх нь амтлаарай. нь. Амтлаар бид нүдээ хараа. Яг олон юм та зуун алим гэсэн төдөл байгаа шүү заа юу. Олон жимс лууван Байж чи. Лава. За. За. Энэ лов нь. За, зүглэн. Яа, яа. Энэ бичлэгээр би ширээн дээр гарах. Та. Биш лава. Энэ юу юм? Чи юм. Ахиж амтлахгүй маань ахиж Дахиж амталж болно наа чинь жоохон юм чинь амтлах мэдрэмж суул штэ. Та өөрөө дахиж амтлах. Чи чинь том юм байгаа зү. Та Олон жимс. За. За, олон жимс. За. Чи юм бэ? Та Эсвэл алим. Алим. Тэгээ энэ юу вэ? Мэдээч хэрэг. Это миний текст. Энэ өглөө болсон. Ууссан байхгүй юу? Тийм үү? Тоор Энэ угаасаа энд одоо байгаа л ганц үлдсэн тоор зөө. За. Бүгд буруу. Үе. Рэндо энийг буруу хэлсэн зөө. Энийг чи нэг юу гэсэн, олон жимс гэсэн. Тэгээ энийг болохоор тоор гэсэн. Үгүй, би энэ чинь луун гэсэн А, энийг зөв хэлсэн юм байна шүү дээ, тэ. Тийм ээ. Тэгээ энийг юу гэлээ? Энийг болохоор Энийг алим гэсэн. Тэгээ энийг тоор гэсэн. За. Нэг зөвтэй л юм байна. За, би дахиад гэх юм уу? Дөрвүүлэнг нь буруу хэлсэн байгаа тий. Арай би дахиад гэх юм уу? Оо яа. Тэгээ одоо дахиад буч. За, одоо би дахиад хэлсэн. Би аль. За, энэ биш. Мэдэж гинөө? Тэгээд Уугаа чи хэлсэн. За, уугаарай. За. За, надад чи хамгийн эхнийх юм заяа. Асуухгүй шиг уугаарай баяр. Алим. За. За. Ой. Та. За. Яа бүгд зөв гэж таагаа дээ. Жимс. Оо. За. Мама. За. За. За одоо байхгүй. За. Та яа бичиж байгаагүй юм? Бичээд авчихсан шүү дээ. Бичсэн шүү дээ. Бичсэн, бичсэн. Би энийг юу гэлээ? Алин гэсэн те? Энийг зөв хийсэн, энийг буруу хэлсэн, энийг буруу хэлсэн, энийг зөв хэлсэн. Энэ хоёр буруу. Яг бол энийг чи тоор гээд энийг олон ч хэлсэн байхгүй юу? Үгүй шүү дээ. Тэгсэн шүү дээ. Өшигийг ухааж үзээрэй за яа. Би өшгийг нь ухаараж үзүүлчихэд эргээдэрээ. За манай дүү сая яаснаа мэдлээ. Тэгэхээр ялагч малагч гэж тодруулахгүй, зүгээр л би бол хамгийн муу амтлах чадвартай юм байна. Ер нь хамгийн сайн амтлах чадвартай.